За бүгд нь энэ өдрийн төргий. За тэгээд өвшөөгийн подкаст эхлэхэд бэлэн болоод байна. Тэгээд энэ удаа бас нэг сонирхолтой зочинг. За өвшөөгийн подкастыг сонсдог улсуудад одоо танилцуулахад таатай байна. Бид хоёрын ярих сэдв болвол маш одоо чухал. Дээрэс нь болвол та өөрөө өөрийгөө бид хоёрын ярианаас тий одоо бас таньж мэдэх болох үйс юм яриа өрнүүлэхэд бэлэн болоод байна. Дуустал нь сонсороо гэдгийг хэлмээр байна. За та подкастийн мэн сонгон сонсож байгаа үзэгчдэд нэг өөрийгөө танилцуулахгүй юу те? За сайн байцгаана уу? Энэ өдрийн мэндийг та бүхэндээ хүргэе. Намайг Мөнхтер гэдэг. Би систем векторын сэтгэл зүйн багш зөвлөх хүн юм аа. Тэгээд энэ систем векторын сэтгэл зүй гэдэг сэдвээр хичээл заадаг, 1-р, 2-р шатны хичээлүүдийг заадаг, тэгээд зөвлөгөө өгдөг. Тэгэхээр өмнө нь бол тантай нөө big family-гээр ороо систем векторын талаар нэг жоохон тодорхой мэдээлэлтэй болсон л тоо. Тэгэхээр бол магадгүй энэний талаар юу ядгийн болоо гэж одоо сонирхож байгаа хүмүүс байх юм бол одоо өмнөх big family-г бол бас үзэж харж болно. Аа бид нар Anar Kids Club дээрээс бол хийсэн байгаа. Тэгэхээр би танаас нэг зүйлийг л асуумаар байна л тоо. System vector-ийн одоо энэ сэтгэл зүй онол манай монголчуудад юу хэрэг тохирж байна? Тэ? Тохирол яг юугаараа тохироод байна? А тохирохгүй нь юугаараа тохирохгүй байгаа те. Эн чинь бол Монгол юу бол биш шүү дээ те. Тийм. Монгол Монголоос гаралтай зүйл биш мэдээж. Тийм ээ. Энэ бол дэлхийн ямар ч хүнд тохирноо. Зөвхөн Монголд эсвэл тэрэнд тохирохгүй гэсэн үг биш. Аа дандаа тухайн хүн хүлээж авч чадхаар үгүй юу? Энийг ойлгож чадхаар үгүй юу? Тэгж л явна. Монголдоо ч гэсэн ойлгох хүмүүс байна, ойлгохгүй хүмүүс байна. Хүлээж авахгүй хүмүүс. Оросд ч, Америкт ч, Германд ч ялгаагүй тийм ээ. Саяхан би хэдхэн хоногийн өмнө Швейцар, Франц хүмүүстэй сууж ярилцаад тэгээд яг энэ систем векторын тухай ярихаар амар их сонирхож байгаа байхгүй жишээлбэл хаан уншиж болох уу, нэг Франц хэл дээр байдгүй, Герман дээр байдгүй гэж асуугаад жишээлбэл тийм ээ. Данч дээр материал тийм их байдгүй одоохондоо хэвлэгдсэн материал одоохондоо тийм их байхгүй. Тэгээ Монголд бол одоо нэг 5 жилийн өмнөөс дэлгэрж эхэлж байгаа. Ерөнхийдөө 5 жилийн өмнө би хичээл зааж эхэлсэн. Тэгэл одоо нэлээ олон хүн танилцаад амжсан байгаа Монголд бол. Ер нь монголчуудаас эмэгтэй хүнд эсвэл эрэгтэй хүнд ч гэдэг юм уу хүйсийн талаараа таны ярьж байгаа энэ ойлгуулах гэж байгаа зүйлийг ер нь тедэр маань аль хүснийх нь ер нь илүү их биендээ шингээж авч илүү их одоо амьдрал дээр хөрсөн дээр амьдралдаа их одоо дүр дүн гаргаж байна. Илүү эмэгтэйч сонирхдаг. За. Энэ бол бас сэтгцэн онцлогтой холбоотой л да. Тийм ээ. Ягд бол эмэгтэй хүн эрэгтэй хүнээ сонгоод хамт гэр бүл болоод харилцаанаа асуудлууд дүүсдэг, гэр бүлийн маргаанууд байдаг. Аа тэгээ хүүхдүүдээ хүмүүжүүлэх хэрэгтэй болдог. Тэгэхээр яг энэ ямар хүмүүс юм бэ? Юу болохгүй байгаа юм бэ гэж ойлгох хүсэл нь илүү эмэгтэй хүнд байдаг байхгүй. Аа ирчүүд илүү нийгэм рүү гадагшаа чиглэсэн хүмүүс байдаг учраас тэгэл нийгэмд тэртэ тэргүй ирчүүд бид нар арслан цаана араас гүгээл анд яваал гэр бүлээ тижээх гээл юу гэдгийг олдсны араас яваал тэнцээ дайтаал тэмцээд сурцсан хүмүүс тэгэл амьдрал ийм байх ёстой юм шиг бодоод байдаг. Аа эмэгтэй хүн аль болохоор эвтэй найртай байхыг хүсдэг. Хил хамаа олцохыг ярилцахыг хүсдэг хүн чинь эмэгтэй хүн шүү дээ. Тийм учраас манай хичээлүүдээр харахад бол ер нь бол дийлэнх нэмэгтэйчүүд байдаг. А хэрэгтэйгийн хувьд бол одоо энэ сая бол сонирхлын ярьж штэ хин илүү сонирхдаг вэ? Илүү нэмэгтэйчүүд сонирхж байна. А хэрэгтэйгийн хувьд бол аль алинд нь маш их хэрэгтэй. Ирчүүдэд ч гэсэн ер нь маш олон тохиолдолд маш их хэрэгтэй байдаг. Даанч тэр болгонд ирээд бидний хичээлд суугаад сонсоход бэлэн биш байдаг заримдаа ирчүүд. Тийм ээ, тийм асуудал байна. Ер нь систем вектор гэлтгүү манай Монгол ирчүүд ер нь юм сэтгэл зүйчдэр очиж зөвлөгөө авах ч гэдэг юм уу. Яг энэ тал дээр нэг жоохон сул дутмаг юм шиг харагддаг шүү дээ. Тийм үнэн үнэн. Тийм ирчүүд байдаг. Гэхдээ хизээ ирдгээг бол нилээ их нэрээрээ юм уу ээжээрээ гуйлгаж ээж тийм ээ нилээ ятгуулж ээж баг ингээд чихтүүлж ээж ирч ингээд уулзах гараа уулзах болдго л доо тэрнээс бол сайн дураар ирэх бол их хуур тохиолдол тийм ээ надад нэг юм хэрэгтэй би өөрөө ойлгомоор байна асуудлаа шийдмээр байна гэд ирж байгаа ирчүүд бол ховор заавал хин нэгний цохолтоор хин нэгний одоо ингээд гуйлтаар тэгжил ирээд байгаа юм да тэгэл Тэгээд энэ яванда өөртөө утгагүй санаачлагаар бас ирдэг болох байхаа ирчүүд маань тийм энэний төлөө хайрч дээх байх л гэж найдаж байна тийм. За би
подкастын ихэнд хэлсэн. Яг энэ подкастыг дуус сонсон хүн бол өөрийгөө бас яг энэ систем фильтрийн энэ сэтгэл зүйн онлоор өөрийгөө таньж мэдхэд одоо төхөн болно гэж хэлсэн. Тэгэхээр яг хүнийг таньхад яг систем фильтрийн энэ аргачлал юу хичнээн аргачлал байна. Нэг, хоёрдугаар ч юм төлхөө манай Монгол яг аль одоо тий үзэлтэй одоо тэр яг тэр аргачлалын тэр үнэн төлхөө байна гэж та яг одоо онцлоод байна. Монголд бол ер нь сэтгэл зүй сэтгэл судлал гэдэг бол хайрцангуй залуу шинжлэх ухаан шүү дээ. Тийм ээ. Эрт дээрээс бүр соцсон үед сэтгэл судлалын тийм сурах бичгүүд байсан байлээ. Тэрүүд орчуулагдчихсэн. Гэхдээ маш тийм явц зүй хүрээнд хэрэгэлдэг байсан. А тэгээд маш их учир дутагдaltaй заадаг байсан байлээ. Харахад бол жишээлбэл Зигмунд Фройдын тухай ганц ч үг олж хараагүй тэр юмс тэр номноос хуучин номноос жишээлбэл тийм ээ психоанализ чинь маш том сэтгэл судлал гэдэг гэр бүлийн маш том нэг хэсэг байгаа шүү дээ психоанализ баруун ертөнцид бол а тэр үеийн манай номон дээр ерөөсөө ганц ч үг байхгүй байхгүй жишээлбэл психоанализийн тухай тэгэхээр маш их учир дутагдaltaй байсан сүүлийн үед харин нэлээд дэлгэрж эхэлж байна а тэгээд олон урсгалууд байдаг сэтгэл судлал сэтгэл зүй гэдэг чинь дандаа хүнийг таньхал тийм л шинжлэх ухаан шүү дээ таних гэж л оролдоод байна шүү дээ энэ хүн яагаад ийм хүн байгаа юм бэ ямар шалтгаанууд байгаа юм бэ энэ хүн яагаад зовх ёстой юм бэ тийм ээ зовхгүй байж болтгүй юм уу энэ хүн яаж ад жаргалтай болох вэ яаж асуудлаа шийдэж болох вэ энэ хүн гэсэн энэ ийм хариултанд л ийм асуултанд л хариултыг хайхад байгаа л урсгалууд шүү дээ Ян занц урсгалууд байдаг, ян занц үзэл баримтлалтай. А систем векторын сэтгэл зүй харьцангуй залуу сүлүүд бий болсон. А хамгийн залуу гэж хэлж болно доо ер нь бол. Тэ мэ. А тэгээд энэ бүх өмнөх байсан бүх урсгалуудаас хамгийн шимийн бүр ингээд нэгтгээд авсан гэх үүтэй. Хамгийн ажиллаж байгаа юмнуудын жинхэнэ батлагдсан ажиллаж байгаа юмнуудыг нэгтгэж аваа тэрийг баяжуулаад жинхэнэ тийм цогц шинжлэх ухаан би болчиход байна л да систем вектор сэтгэл зүй. Маш олон байгаа. Үгүй эхэрч одоо ерөнхийдөө нэлээд апдейт хийгцээ. Нэлээд апдейт хийгцээ хувьбар гэж хэлж болно. Ерөнхийдөө хүний тухай, хүний сэтгцийн тухай маш тодорхой ойлголт, цогцтой ойлголт өгсөн тийм шинжлэх ухаан. Систем вектор сэтгэл зүй. Дотор нь одоо хүний хуваах та хүнийг ялгаж одоо хуваарлж тэн дээр одоо онцолж гаргаж байгаа нь юу байгаа лээ тэрний талаар танд авч мэдээл өгөөч. Өөр хэлбэл систем векторын сэтгэл зүйд бид нар хүний сэтгцийг тохиолдлоор үүсээгвэ гэж үздэг байхгүй юу? Тийм ээ. Хүний сэтгц гэдэг юм чинь шаардлах хэрэгцээгээр аажим аажмаар бий болсон зүйл. Аа тэгэхээр энэ яаж үүссэн бэ гэдэг энэ процессыг бид нар хөөгөөд судлаад үзэх юм бол маш тодорхой хариулт гарнаа. Энэ бол бид бүгдээрээ эртний сүргийн амьтан. Тийм ээ. Эртний сүргэд хамт амьдардаг байсан, хамтдаа амьд үлдэхийн тулд тэмцдэг байсан, хамтдаа дайснаас өөрсдөө хамгаалдаг байсан, ид хоол олж иддэг байсан гих мэтлэн. Тэм учраас бид нэгдэжээж сүргээрээ амьд үлдэх боломжтой байсан маа. Тэм учраас бидний сэтгэц өөрийн ирэхгүй бас ялгаагүй нийт сүргэд хэрэгтэй байдлаар хөгжиж ирсэн гэж үздэг байхгүй бид нар. Систем вектортой. Зүгээр ямар нэгэн тохиолдлын байдлаар биш. Миний сэтгэц зөвхөн надад хэрэгтэй байдлаар би болсон зүйл биш ээ гэсэн үг байхгүй чиний ч гэсэн. Тийм ээ. Эсвэл одоо бидний сонсож байгаа одоо энэ үзэгчдийн сэтгэц ямар нэгэн байдлаар бид бүгдээрээ сүрэгтэй хэрэгтэй хүмүүс гэж мэдэржээж сэтгэл ханамжтай байдаг. Би мөнхтөр гэдэг хүний хувьд бол бусдад хэрэгтэй хүн юм байна. Чи ч гэсэн төвшөө бусдад ингээ хэрэгтэй юм хэлж ээ намайг хүмүүс сонсож ээ гэдгийг чи ойлгож ээж мэдэрж ээж сэтгэл ханамжтай байна штэ. Ямар ч хүний хувьд бол тийм. А хэрвээ би өөрийгөө олж чадахгүй бол өөрийнхөө сүрэг дотроо байр суурийг олж чадахгүй бол одоо бидний нийгэм гэдэг чинь жоохон томорцсон сүрэг шүү дээ. Ялгаагүй эртний тэр сүргийн зарчмаараа л явж байгаа. А гэхдээ амьтнаас ялгаатай зүйл бидэнд бий болсон. Соёл гэдэг юм бий болсон. Ухамсар гэдэг зүйл бий болсон. Сэтгэл гэдэг зүйл бий болчоод байна тийм ээ. Ухамсар сэтгэл хоёроо бид нар ашиглаж ээж хүн болж юм. Амьтнаас ялгарч юм. Амьтанд сэтгэл гэж байхгүй ухамсар гэж байхгүй. Зах цухаас нэг тийм юм байгаа юм шиг харагддаг заримдаа. Тэгээд юу гэдэг юм муур дээр, нохой дээр гээл адуу дээр ч юм уу тийм ээ. Тэгээд хүн шиг төгөлж ирж байгаа. Тийм. Хүн шиг яаж байж чадахгүй байгаа даа тийм ээ. Илүү амьтны байдлаар нэг тиймэрхүү сүргийн харилцаа. Одоо өөр хэлбэл хүнийг нэг сүргийн гишүүн гэж үзээд тэгж харилцаад байдаг юм даа. Өөр хэлбэл хүмүүс энэ дээр жишээл бас нэг алдаа гаргаад байдаг байхгүй юу? Амьтныг
жоохон хүн юм шиг харах гад байдаг. Жишээлбэл муу цаг ч юм уу, нохог ч юм уу, баг гэр бүлийн гишүүн болгоод амар өндөр төргөөл, баг өөрөөсөө чухал болгоод тэр. Гэсэд гэтэл тэр жижигхэн хав нохоо эзнээ хазаад эхэлдэг. Өөрөө босс гэж бодчихдаг. Тэмээс энэ бол маш олон хүмүүс дээр мэдрэгдэг зүйл нэ. Амар ганга хүүхнүүд ингэ жижигхэн хав маа тижээгээл нөөдөг ч амар муухай нэг ин хуцдаг нэг хавнууд байдаг гэдэг. Муухайштай тий. Яг жинхэнэ муухайштай болчдаг байхгүй ийм эзэн дээр. Яг бол хитрхий эрхлүүлчдэг эзэн. Тэгэхээр тэр хав ингэ сүргийн жамаар, сүргийн зарчмаар оо энэ миний зарцсан байна. Миний доотлын нохоо юм байна. Би илүү том босс нохоо, би адмаа нохоо юм байна гэд өөргөө ойлгочдаг. Тэгээд бас яг сүрэг дотор яаж би бинэ шийдэгдгөө, яаж би бинэ рүүгээ аашилтгөө тийм ээ. Яг тийм зарчмаар ингээд эзэнтэйгээ харьцаадаг илдэг. Өөр хэл бол ингээд байран солигчоод штэ. Тийм байна. Тий, а бид нар чин хүн гэдэг чин оюу ухаана ашиглаж явах ёстой, сэтгэлээ ашиглаж явах ёстой байдаг. Тэгээд амьтны ертөнцөөс ингээд энэ хоёр зүйлээрээ тасраад, хол тасраад явцсан, хөгжөөд явцсан хүн гэдэг чин. А бидний сэтгэл бас ингээд дагаад хөгжөөд хөгжөөд амьтанд байхгүй олон шинж тэмдгүүд ингээд салаад салаад хөгжөөд ирсэн. Тийм ээ, бид нар ч сайн гэж юу юм, муу гэж юу гэдгийг зөв, буруу, үнэн, худал гэдэг юм ялгаад сурчаад байна шүү дээ. Өөр хэлбэл нэг соёл гэдэг зүйл, соёлын давхарга хүндгэсчээд байна энэ дотор, тийм ээ. Наа намаа хууль барихгүй байсан ч, хууль хязгаарлахгүй байсан ч би өөрөө өөртөө ингэж дотроо хязгаарыг үүсгэчээд байна соёлоор. Одоо ингэ нойл дотор ингэ гоё бичиг байдаг да ингэ тийм ээ. Соёлтой хүний үйлдэл дүнээс далдч зүв байдаг гэд эн чил байхгүй уул шугамдаа зүв байхгүй эн чи соёл гэдэг ойлголтыг ингээд тайлбарлаад байна тийм ээ. Соёлтой хүн хинч намайг инг тэг гэж хэлээгүй байхад би зүв юм хийх гэж хичээгээд байна. Эн чи соёл тийм ээ. Бусдыг гимтээхгүй байхыг хичээж гэн өөрөө бие зүв авч явахыг хичээж гэн гих мэтлэн. Тэгэхээр бидний сэтгэц хүн болгоны сэтгэц адилхан биш. Тийм ээ, бүгдээр адилхан байгаад байвал бид нар амьд үлдэж чадахгүй. Аа. Мэргэшсэн гэхүү дээ. Бидний сэтгэц мэргэшээд бусдаас ялгаатай сэтгэцтэй 8 тийм төрөл бий болсон. Аа, зөв. 8 вектор гэж бид нар нэрлэдэг. Аа. Тийм ээ, 8 вектор. Аа, энэ векторууд дандаа өөр өөр үзүүлэлттэй, өөр өөр шин чанартай, өөр өөр ондоо ондоо авьяастай, ондоо ондоо хүсэлтэй, ондоо хандлагатай байгаад байдаг. Вектор болгоо өөрөөр. 8 психотип шинж гэж ойлгож байна. Хүний шинж гэж ойлгож байна. Психотип, психотип. Нэгнээсээ нөгөөтг нь уусаж гарч ирээгүй гэж ойлгож болох уу? Үгүй ээ, тий, нэг нь нөгөөтгөөс нь ингээд уусаж гарч ирэх биш. Дандаа тусдаа тусдаа параллель бий болсон зүйлүүд, параллель. Аха. Тийм ээ. Тэгжээж өөр хэлбэл сөрөг дотроо бид нар мэрэгшжээж бие биенээ нөхөх боломжтой болсон. Одоо жишээлбэл мэрэгчлээ амьдралч гэсэн. Нэг нь мужаан хийжээ, нөгөөтг нь юу гэдэг нь төмрөөрм хийжээ, нэг нь багшилжээ, нөгөөтг нь нисэгч болж гэн гэдэг ч юм уу, тийм ээ. Ингээд шал ондоо ондоо сонирхлороо бид нар хүсэл сонирхлороо а бас надад олгогдсон. Тэнгэрээс олгогдсон тэр авиас билгээрээ би өөрийнхөө мэрэгчлээ хийх юм аа ингээд сонгоод сонгоод явчихжээ штэ. Тийм байна. Тий, нисэгч болох хүсэлтэй хүн мужааны хязгаарч сонирхгүй л байхгүй мужаан болохыг. Тэгэхээр модор юм хийгээл ингээл ерөөсөө тийм хүсэлч төрөхгүй шүү дээ жишээлбэл тийм ээ. А тэр мужаан байхын тулд төрсэн ингээл хариуцлагатай бас ингээд мото зүлгээд ингээд модны өнөр өнөрлөөл тийм ээ. Гой юм ийм модор юм хийх хүсэлтэй хүмүүс жишээл нисгэмсэн ингээл онгоцолоочод ингээл хурцтай ингээл нисгэн бодохгүй байхгүй. Жишээл өөр өөр хүсэлтэй байна энэ хоёр хүн ондоо хүн гэсэн үг шүү дээ. Тийм ээ. Тэгжээж бид нар бие биенээ нүхэж байна гэсэн үг байхгүй сөрөг дотроо бие биенийхээ чадвараараа төрөлхийн чадвараар энэ дандаа төрөлхийн зүйл. Энийг бид нар хүснээрээ хүчээр суулгаж чадахгүй. Өөрөө өөртөө бий болгож чадахгүй. Энэ зүгээр төрөлхийн зүйл. Одоо жишээл дээр мужаан хүн оо би бол дутуу хөгцөн бэ. Би одоо тэнгэрт нисчих ёстой юм байна. Би хүсье гэд ингээд хичээгээд хичээгээд чадахгүй байхгүй гэдэг жишээл бол тийм ээ. Тэгэхээр тэр нөгөө 8 шинж тэмдгийг та нэг довчхон хэлэхгүй юу? Ямар ямар шинж тэмдгүүд байна уу? Тэгэхээр 8 психотип, психотип гэдэг чинь сэтгцийн төрөл байгаад байна. Эхнээс нь ингээд тайлбарлаа тайлбарлаа авчи. Арсны. Арсны. Арсны вектор гэж ярьдаг, тийм ээ. Арсны вектор нь бол маш сэргэлэн хүмүүс. Төрөлхийн анчин хүмүүс, сүргийн анчин. Архетип нь анчин. Архетип гэдэг чинь бид нар сүргийн эртний үргролик архетип гэж нэрлэдэг систем векторын сэтгэл зүйд. Тийм ээ. А ерөнхий сэтгэл зүйч хондоогоор хэрэгэлдэг нүгийг бид нар бас жоохон ялгаатайгаар хэрэглээд байна архетип гэдгийг. Архетип гэдэг нь эртний тэр сүргийн маань үүрэг роль. Яаж
өөрөө би мэрэгшүүлсэн бэ эсвэл дотроо миний сэтгцэн яаж мэрэгшээд гарч ирсэн бэ? Тэгэхээр анчин болохын тулд анчин байхын тулд төрсэн хүмүүс байна. Маш сэргэлэн, хурдан, шалмгай, уян хатан, биеийн чуян хатан, сэтгцэн чуян хатан, хурдан хурдан сэтгээд шийдвэрээ хурдан өөрчилдөг, хурдан шийдвэр гаргаж чаддаг, тийм ээ? Оо ингээ тэгье, оо ингээ чи тэгчих гээл. Нэх их удаан бодоо төлөөд авах дуртай хүмүүс биш. Гяс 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 хийгээл хийгээл авчдаг. Тийм ээ. Яагад бол энэ чанарууд анчин хүнд хэрэгтэй байгаад байна. Тэгжээж тэр олдсны араас явж чадчихжээ штэ. Одоо нэг ертөнцид тэр энэ бол мөнгөний араас явдаг хүмүүс болчиход байна. Өөрөөр хэлбэл мөнгийг бүтээж чаддаг, баялагийг бүтээж чаддаг хүмүүс. Мөнгийг хурааж чаддаг, хөрөнгөлүүлж чаддаг, баялагийг бий болгодог хүмүүс. Тийм ээ. Өөрөөр хэл төрөлхийн бизнесменууд байгаад байна. Аа тэдний хамгийн гол хүсэл нь олдс. Олдсны араас явдаг хүмүүс. Өөр хэлбэл хүнсний нөөцийг бүтээж өгч ийна. Нийт зүрэгт эрт дээрвэс ингээд анд яваал тэгэл таарлсан амтыг алаад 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 нөөцлсөөр байгаад сүргийг үсгэлэнгөөс аварж ийн. Маргааш ч гэсэн бид нэр итгэмтэй болж штэ одоо энэ хүмүүсийн ачаар. Тэгвэл амтнт тийм хүсэл байхгүй. Амтан бол маргаашийг бодож чадахгүй штэ. Амтны хувьд бол яг одоо л байна. Одоо гэдэг одооны мөчл вэ штэ. Ирээдүг төлөвлөж чадахгүй байна. Ирээдүг бодож чадахгүй байна. Маргааш яах вэ гэж маргаашийн төлөө санаа зовж чадахгүй байна амтан. Зөвхөн хүн чадна. Хүний хувьд бол цаг хугацаа гэдэг ойлголт байгаад байна. Тэ мэ? Хамгийн анхны төр цаг хугацаа гэдэг ойлголт энэ арьсны векторын вектортай хүнд бий болсон ойлголт. Яг бол маргааш ч гэсэн би идэх хоолтой баймаар байна. Өнөөдөр нэг гөрөөсийг алчлаа. Тэгэл би сэтгэл хангалуун ингээ хитчихэж болно штэ. Гэтэл тэхгүй байв. Энэ арьсны вектортай хүн бол дараачихыг алж гин, хоёр дахьыг, гурав дахьыг алж гин. Одоо дөрөв дахьыг, тав дахьыг одоо ингээд овоолж гин. Бүгдийг нь одоо идэж барахгүй ч гэсэн. Гэхдээ маргааш идэхэд бас үлдээд ээна. Үржээ сэтгэл ханамж үүсэж гин. За маргааш ч гэсэн идэх хоолтой байх юм байна. Тэр хураасан баялагтай сэтгэл ханамжтай болж эхэлж гин. Өөр хэлбэл таашаал. Таашаалыг мэдэрж эхэлж гин. Тэ мэ? Маргааш ч гэсэн идэх хоолтой юм байна. Нөөцтэй юм байна би. Бид нар дандаа таашаалын араас явдаг. Ямар ч вектор өөрийнхөөрөө. А яг ингээд арьсны векторын таашаал бол хүнсний нөөц байхгүй. Одооны хэлээр бол мөнгө, хөрөнгө, офшор, тэр данс юу гэдгийг хувьцаа, тийм ээ? Энэ бол арьсны хүний баяр баясгалан. Хамгийн үндсэнтэй чухал зүйл. Одоо хүртэл ингээд хүнсний нөөцийг жоохон ондоо хэлбрээр бүрдүүлээл яваад байна хүмүүс. Эртний рефлекс гэсэн үг байхгүй. Хап хап хаан юу вэ? Ямар боломж вэ? Тийм ээ, ашигтай хөдөлчгөр, ашигтай юм хийчгэр ашиг, тийм ээ, ашиг гэдэг төлхөөрөг, арьсны хүний төлхөөрөг, ашиг, мөнгө, хөрөнгө, баялаг, амжилт, тийм ээ, материалын амжилтын араас явдаг хүмүүс, нийгмийн статусын араас явдаг хүмүүс, нийгмийн статусаа дээшлүүлэхийг хүсэж гэн, материалын амжилтыг хүсэж гэн, тийм ээ. Одооныхоор бол жоохон амбицтай. Амбицтай, маш амбицтай хүмүүс. Өрсөлдөх дуртай бус хүмүүстэй. Тэр спортоор явх юм бол алтан медаль авч чаддаг хүмүүс. Яг бол номер 1 байхгүй л өрөөсө тайм байж чадахгүй шүү дээ. Тэгт надаас юм төрүүлээд. Ста доль секундээр би хоцорчлаа. За дараачийн олимпиер. Ста бицаа бол ял. Тэ мэ? Өөр ирэхгүй ингээд бүр хорсоод байна дотор нь, тэ мэ? Тайм байж чадахгүй. Шар хөдлөөд байна. Шар гацаад ингээд ста байж чадахгүй. Бицаа бол ялах хаста. Тим хүсэл амбиц. Өөр хүн бол тэгж ойлгохгүй шүү дээ. За тэгэл 2 дугаар байнал ороо л үстэй. Болч л өчтэй мөнгө медаль. А тэр хүний хувьд л мөнгөн медаль алтан медалийг л авах гэсэн би. Тэ мэ? Өөр хэлбэл ингээд дотроос ийм хүсэл дийлдэшгүй хүсэл байгаад байгаа учраас тийм юм хийж чадчихжээ наа. Тийм амжилтын араас явж чадчихжээ. Тийм байна. Тэгвэл ер нь одоо тамирчин болгож бэлдэе гэсэн улсуудыг одоо систем викторийн одоо ер нь бол дэлхийн мундаг нөгөө үнөчийн нөгөө сэтгэл зүйн талаас нь тамирчдаг аюулгүй их судалж тийг сонгоо авч тэнд дээр хичээл тэгвэл ер нь арьсны вектортой улсуудыг тэгэж байглаас нь өгөгдсөн байгаа энэ чанарыг бол бид нар өвдөж чадахгүй гэдгсэн шүү дээ. Тэгэхээр тиймэрхүү улсуудыг ямар нэгэн одоо төлөвлөж байгаа спортондоо бэлдэж авах юм бол зөв амжилт болох магадлал өндөртэй. Маш зөв, маш зөв. Яад бол арьсны вектор гүгээр өөр хэлбэл энэ тамирчин хүний амбиц гүгээр хор шар гүгээр амжилт нь хүрэх боломж байхгүй байхгүй дээ. Тийм ээ. Яад бол тамирчны ялалт ийм үнцээр олдож юм. Өөрөө зохион байгуулалтанд оруулж чаддаг хүмүүс байхгүй юу? Өөрөө өөстө сахилга баттай байж чаддаг. Хоолоо зохицуулж чаддаг, цагаа зохицуулж чаддаг. Тэрний төлөө бүгдийг хийж чадчихсан шүү дээ. Тэрний төлөө бүх амьдралаа зориулаад ингээд зохицуулаад зохион байгуулалтанд оруулаад явж чаддаг хүмүүс. Өөрөө зохион байгуулалтанд оруулаад сахилга баттай байлгаж чаддаг.
нөгөө бүр гарч гүй нөгөө бүр тэдэн цаг юугаа хийн тасгал тэр фитнестэй энэ бэлтгэлдээ явна гэх мэтлээ хоолоо зохицуул нэм арх тамхинаас татгалзж яах гэх мэтлээ тийм ээ а бас цаг нь ирэхээр бусдыг ч гэсэн зохион байгуулалтанд оруулж чаддаг хүмүүс байхгүй өөр хэлбэл төрөлхийн лидер хүмүүс төрөлхийн зохион байгуулагч хүмүүс за ингэдэг тэрийг аваачаад ийшээ тавьчих ингээд яач шууд харагддаг тийм ээ яаж ашигтайгаар энэ орон цаг зохицуулах вэ эсвэл цагаа яаж ашигтайгаар зарцуулах вэ эсвэл энерги юунд ашигтай юм зарцуулмаар байна дими юмд одоо ингээд өнгөрөөмөргүй ингээд яач маргүй үрчмээргүй байна энэ цаг хугацаа энерги хүчээ тийм ээ дандаа ашигтай юмны төлөө хэрэгтэй юмны төлөө жишээлбэл найзтайгаа таарлаа эртний хамт юу гэдгийг цусланд нэг цусланд явдаг байсан цуслангийн найзууд тэгсэн чи тэгэл гудамжинд олон жилийн дараа таарч ин хөө юу байнд оржоо гамбаа юу байна мөн гэж таараа за чи хаан юу хийдэг вэ гэж шууд хамгийн дөрөнд ажил асуудаг хүний ажил за ямар ажил хаан ажилтдаг хүн бэ ашигтай хүн байж болохоор байна уу энэ хүн надад ашиггүй хүн үү тийм ээ ашиггүй юм шиг хүн байвал тэгэл нэг их яриад байгаад а за найз отохон завгүй байна дараа нь хойл уулзнаа сууна пив уунаа нэг юм сайхан сууж ярина гэхэл Тэгэл хизээж ярихгүй. Ашиггүй хүнтэй би цаг өнгөргөөд яах юм. Тэ мэ? Бүх юмд энэ хантаг гардаг. Тэ мэ? Ашигтай байвал хух хаана ажилдгийг тэгээд. Оо тэнд юм уу? Хангамжийн инженер юм уу? Тэгвэл хоёлаа ингээд яаж болно штэ найзаа гэж үүрээ. Шууд ажил хэрэгийн тийм яриа. Үсгээд ажил хэрэгч яриатай хүмүүс. Товч ярьдаг, ажил хэрэгч ярьдаг. Дими элдв юм ингээд чалчаад суугаад ах сонирхол байдаггүй энэ хүмүүс. Тэ мэ? Тодорхой яриатай. Ажил хэрэгч тодорхой яриатай товч яриатай тийм ээ за гих мэтлэн одоо ажилны вектор нэг вектор нэг вектор за дараагийн вектор бол анальны вектор энэ бол яг эсрэг үзүүлэлт анальны гэдэг үгнээс айгаад хэрэггүй энэ бол мэрэгжлийн нэр томьёо имлэгийн нэр томьёо гэдэг ойлгож байгаа тийм ээ яагаад энэ нэрнүүд яаж юунаас үүссэн гэдэг бүрэн лекцэн дээр курс лекцэн дээр маш тодорхой ярьдаг одоо бол цаг хязгаартаа уучраас бүгдээ нэрээд яах вэ товчхон товчхон ярьчих анальны хүмүүс жоохон удаан хүмүүс хөшүүн сэтгэцтэй тийм ээ яг л шулуунаар боддог шулуунаар сэтгэдэг ерөөсөө ийм л байх хэвээр гэж үздэг өөр хэлбэл бодлоо өөрчлөөд байдаггүй тийм уян хатан хүмүүс биш Биин ч гэсэн уян хатан биш жоохон тийм махлагдуу жоохон ингээ суугаа ажил сонготог нэх их босоод гүгээд идэх хүмүс биш арслан цаанаараас гүйдэх хүмүс биш их гэр бүлсэг хүмүс гэр бүлдээ үр хүүхэдтэй тийм үр хүүхэдтэй их нэртэй цаг зарцуулдаг тэд нартэй байхад гоё байдаг таашаал авдаг гэр бүлээсээ хамгийн үнцэнтэй зүйл бол гэр бүл тэдний хувьд бол тийм ээ тэгээд хүндэтгэл үнэлүүлэх дуртай бусдад хүндлүүлэх дуртай Янз бүрийн сертификат, диплом, юу гэдгийг тийм үнэлэмжийн дээр батламж, матламж тийм ийм бичиг цуглуулаад гэрээрээ ханаараа дүр ингээл тэлгээл, нагаал, рамонд, жаацанд хийгээл тавьчих. Тэр үгээрээ бахархдаг тийм ингээд үнэлүүлсэн. Тэгэл одон медаль, алтан гадаас хөтөлбөрийн одон юу гэдгийг тийм ээ. Гавьяад багш, гавьяад эмч гээл одоо ингээд иймэрхүүнд маш дуртай хүмүүс. Тэрийгээр отох намайг төр засаг үнэлчлээ. Хүмүүс намайг үнэлчлээ. Ийм ямар өөргөө би зөв хүн гэж химжээд байна. Тийм ээ. Жохон тийм жохон зүрүүд хүмүүс байх гадтай гэдэг заримдаа. Заавал ийм л байх хэвээр гэж бодлоо амархан өөрчилж чадахгүй гэж би хэлсэн шүү дээ. Арсны хүн бол харьцуул энэ хоёрыг харьцуулахад их гоё байдаг байхгүй юу? Арс анаал хоёрыг харьцуулахад яг бол яг эсрэг тесрэг тийм байх. Шинжтэй. Хоёуланд нь гэхдээ давуу тал байгаа. Аль алинд нь өөрийн гэсэн давуу тал. Нэг нь нөгөөдгийн хийж чадахгүй байгаа юмыг хийчээд байдаг. Тийм ээ. Би бинэ ингээд нөхчээд байдаг. А анальны векторын давуу тал бол маш нухацтай, чанартай юм хийдэг. Төгс хийх гэж оролддог. Удаан ч гэсэн гэхдээ төгс гүйцэтлээ сайн хийх гэж оролддог. Дутуу юм хийж чадахгүй, орхиж чадахгүй. Тийм ээ. Бүх юм тэгш байх хэвээр байранда одоо юу гэдгийг бүгдийг одоо химжээгээр нь сортлоод та нар харж байсан тэр зургнууд байдаг шүү дээ. Перфекционистууд ингээд дэлгүүрт бүх юмыг номнуудыг химжээгээр нэгэ тохируулаад эсвэл номны тэр өнгөөр нэгэд өрөөд өрөөд тавьсан байдаг ч юм уу тийм ээ бүх юм яг тэгшгэн шулуун зөв шударга байлгах гэж хичээдэг хүмүүс хүмүүсийн хооронд харилцаагч гэсэн бүх юм цэвэр байх ёстой гэж үздэг хүмүүс орчноо цэвэрлэх дуртай ганц ч толб ерөөсөө ширээн дээр байхыг бүлээн зөвшөөрөхгүй заавал очиур очираад норолж байгаа замж байгаа тэр алчуураа гааж байгаа тэгээд цэв цэвэрхэн ботлоо арчиж сайхан болчлаа. Сэтгэл нь амарч байна, тийм ээ? Эсвэл самбрыг, ангийн самбрыг.
Арсны хөөхөд жижиг үр хийж яаггүй лаа. Зүгээр тэр өмнө бичсэн байсан шохотоо биш. Хууралч хуураар ингэчээл тэгэл гаял явчихна. Тэ мэ? Ажлаа хийчлээ. Халтуурт чи яа гэдэг нөр хэлбэл тэ мэ? А гэтээ арсны хөөхтийн давуу тал бол олон олон ажлыг зэрэг хийж чаддаг байхгүй. Ийм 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 хийчихэл зах гэл дохно дохно амжуулаад амжуулаад. Жохон хагас дутуу байж болно. Жохон халтуур нэ. Жохон тийм чанаргүй байж болно. А гэхдээ бүгдийн цагтаа амжуулчдаг. А найлын хөөхт бол бүгдийн шат дараалаар нь хийн. А тэгээд нёгийг дуусгаж чийж дараа чинь хий. Ингиж явдаг хүмүүс. Тийм ээ. Олон олон юм руу зэрэг яаж ингээд өсчих гаргаад ич чадахгүй. Сэтгцэн тийм биш байхгүй. Тийм ээ. Нёгийг заавал одоо төгс сайн гүйцээж чийж тэгжээж санаа намардаг. Тэгжээж таашаал сэтгэл ханамжийн мэдрэмжтэй болж байна. Ажлыг гүйцлээ сайн хийжлээ. Бүгдийн сайхан цэвэрлэлчтэй. Тэ самрыг бүр өстө жинк ямар ч толбгүй ботл угаачлаа. Тэгэхэд 2 3 ах чинь тэр алчуур аваага цавандаа бүр шохоноос нь ингээд шаванда цэвэрлээд хэд хэд удаа ингээд бүр цэв цэвэрхэн болтол тэгжээ сайхан болж штэ. Тэ мэ? Арсны хүүхдүүд маш хурдан хүүхдүүд. Машин барихтаа ч гэсэн арсны хүмүүс маш хурдан хурдан машин барьдаг. Амархан сүлжээ сүлжээ сүлжээд хурдан хурдан явах гад байдаг. Гүйцэж дөрүүлээд байдаг. Нэг жоохон нүг сууг ингээд нүг суу гарангуута тийш шүп гээл орчин. Манай Монгол хүмүүстээ яваад байт. Брус унсан нөхдөд нэг жоохон тэмрэх бай нуу. Гүү зөвхөнд Брус мруустэй унсан. Аа Брус бол харин ч тийм арсны хүмүүс илүү хурдан машин сонгох гээд байдаг. Хурдан. Хурд ингэж хурдан авч чаддаг тийм машин. Тийм ээ. Би зүгээр хошигнож л нүгээр нь хилээд байгаад шахаж ордгоор нь тийм. Одоо ингэ таны яг хоёрхоо юуг нь хэлэхэд л тийм. Мэдхгүй одоо эхний юуг сонсож байхад би бас л ингээл сонсож байгаа би өөрийгөө бодоол байгаа байхгүй. За надад энэ шин за энэ байгаа юм байна, энэ байгаа юм байна. Тэгмээс дахиад одоо юуг анальны юуг сонссон чинь ингээл бас байгаа тийм. Тэгэхээр би энэчээс юу гэж асуух гээд юм бэ гэхээр ингээд энэ бүх шинжүүд нэг хүнд тийм нэг л байх хэрэгтэй юм уу? Аль эсвэл ингээд цухс цухс байх хэрэгтэй юм уу? Байж болно, байх ёстой гэсэн үг биш. А гэхдээ нэг хүнд хит хитэн вектор байж иж болно гэсэн байхгүй юу? Тийм ээ. Одоо эрт дээрүүд ингэж ааж маажмар нэг нэгээр бий болж исэн зүйл а тэгээд бидний сэтгэц явандаа хөгжөөд холилдоод илүү цогц болоод одоо нэг хүнд хит хитэн вектор байж болох байхгүй нэг хүн гэхэд 3-аас 5 вектортай байх бол энэ үхэнд тийм ээ арсч байж болно анальч байж болно өөр хэлбэл хэрэгцээтэй үедээ аль алины ашиглана гэсэн үг байхгүй тухайн нөхцөл байдлаа таарч орчиндоо тааруулж тийм ээ. А гэхдээ үндсэн тэр хүний одоо хов би хүний юм нь бол арьс байх уу, анальны байх уу гэдг нь бол одоо таны сургалтын дээр сууж тэ энэ дээр ч өөрөө өргө тодорхойлж ойлгох нь байна. Гэж ойлголоо. Зөв биз дээ. Зөв. Ер нь бол тулгуур вектор гэж ойлголт байдаг. Систем вектор сэтгэл зүйд өөр хэлбэл арьсч байж болно энэ хүнд, анальч байж болно. А гэхдээ аль нээр нь тулгуурлаад амьдраад байна. Тийм ээ. Алийг илүү төлхөө ашиглаж байна. Өөрийнхөө ажил мэрэгжил, ажил мэрэгжил дээр хайцж байгаа усууд та гэдгээр хандлага нь юуны хандлага байна? Арсны хандлага уу, анальны хандлага уу, тийм ээ? Анальтай хүмүүс бол илүү анальны хандлагатай байх гадтайдаг. Яг бол тийм сервистэй, хүн чанартай, тийм ээ? Хүмүүсийн хоорондын харилцааг тэгш, зөв, үнэн байлгах гэж хичээдэг, шударга байлгах гэж хичээгээдэг. Ярьж байгаа юм ингээд шударгаар ярьдаг хүнд. Тийм ээ. Ашны хүн жоохон ингээд ингэчих гээд ашиглах гээд байдаг нөгөө хүмүүсийг. Ашигтай юу? Ашигтайгаар өөртөө ашигтайгаар ашиглах гээд байдаг. Тийм ээ. Өөртөө давуу тал үүсгэж гээд байдаг. Анальны хүн бол бүхмийг тэгш, тийм зүв байлгах гээд байдаг. Хэрвэл маргаан үссэн ч гэсэн таа за миний наад чич буруутай, бич буруутай. Тийм ээ. Өөр хэлбэл хариуцлагыг хүртэл бас ингээд тэнцүү ойлцох гээд байна шүү дээ. Тийм бай. Ашны хүн бол аль болохоор өөрийг хариуцлагаас мултарчих гээд. Гэхдээ ч өөрөө л ингээд үздэг гээд. Тэгээ бүх хариуцлагыг тийшээ шилжүүлчих гээд. Би өөрөө ямар ч гэмгүй, би энгийн цагаан тахтай. Тэ мэ? Гэх мэт л одоо ингээд хандлага ондоо байдаг байхгүй. Вектор гэдэг чи юу юм бэ? Тэрийг тайлбарлая л да. Вектор. Вектор гэж юуг ойлгоод байгаа юм бэ гэвэл бид тодорхой юм хүсэлтэд дөрөөд ээ. Нэгдүгээр хүсэл байна. Хоёрдугаар тэр хүслийг биелүүлэхийн тулд тодорхой сэтгцэн шинжүүд байна. Тэгээд чадвар авиасууд байна, тийм ээ? Энэ бүхийг нийлүүлээд вектор гэж нэрлэдэг байгаа байхгүй. Хүслийг дагалдаад одоо өөр хэл бол олдсны хүсэл байгаа даа шүү дээ. Арсны векторт олдсны хүсэл, амжилтын хүсэл, материалын амжилтын хүсэл шүү дээ. Тийм ээ. А тэгээд амбиц байгаад байна, тийм ээ. Энэ хүсэл бүхэн байгаад байна. Тэгэхээр сэтгцэн шинжүүд байгаад байна. Тэр хурд, амбиц. Амбицтай байх, хурдтай байх, уян хатан байх энэ бүх сэтгцэн шинжүүд дагалдж байна.
А тэгээд авиас чадварна. Хурдан шийдвэр гаргаж ийн. Ашигтай юмны араас явж чадж ийн. Тийм ээ. Гяс гяс. Энэ хоромхон зуур явдж байгаа асуудал шүү дээ. Далд ухамсараас гарч иж байгаа хандлага энэ бол. Хүн бол өөрөө нэг ухамсартайгаар би инги тгий гэж шийдэж хийж байгаа юм юу ч байхгүй. Далд ухамсараас л цаанаас нь ингээд төрөлхийн юмд гарч ирээд байна гэсэн үг байхгүй. Энэ хүн тул. Далд ухамсар биднийг удирдах байна гэсэн үг байхгүй. Бид чи хоёр хэсгээс бүрдээд байна шүү дээ бидний ухамсар. Нэг нь ухамсартай хэсэг нь, а нөгөөх нь ухамсаргүй хэсэг нь. А тэр ухамсаргүй хэсэг нь гэдэг нь бараг 90% нь байдаг байхгүй. 85-90%. Энэ бол бидний далд ухамсар гэж бидний яриад байдаг тийм ээ. Далд ухамсар буюу үл ухамсарлах үе. А ухамсартай хэсэг нь мөсөн уулын орой, усан дээр ингээд цугаад байгаа. Тэр дөнгөж 10-15% байдаг. А тэр бол бидний нөгөө оюун ухаан гэж яриад байдаг. Тэрүүгээрээ бид нар сэтгэгээд энэ логик, рационал юу гэдгийг бодлоо гэ бодоод ингэж гэнүү тэгж гэнүү бодол эргэц зүйлүүд аа тэр хэсэгтээ явагдаад байна шүү дээ. А үнэн хэрэгтээ бол далд ухамсараас гарч ирж байгаа бид бүх юм тэр далд ухамсарын юмараа л амьдраад байна гэсэн үг байхгүй үнэн хэрэгтээ бол. За гурав дахь нь. За гурав дахь нь. За ихний хоёр ингээд ерөөхдөө ойлгож. Бүр аюулгүй сан ойлгож авсан. Болоогүй. Лекцэн дээр тус бүртэнд тус бүрийг баг 4 цаг ярьдаг штэ. Арсыг анализ 4 цаг ярьдаг штэ. Яаж энэ хүмүүсийн хүсэл нь ингэж үүсдгийг, яаж энэ хандлага нь ингэж өшөө илүү наривчилж одоо мэдэж авах нь вэ штэ. Тийм гэсэн үг. Тийм гэсэн үг. Тэгэхээр таны сургалтын дээр суух юм бол өөрийгөө танихаас би бол одоо сонсохоор ингээд өөр дээрээ анализ хийж бодоод байл та. Маатгүй энийг бүр ингээд сургалтын дээр бүр сайн мэдээд авчих юм бол эргээд хамгийн харьцдаг улсуудаа мэдэж авах юм байна. Тэр мэдээд авцсан хойно тэр улсуудтай яаж харьцуул одоо нөгөө нэг арьсны вектортой адилхан надад илүү хэрэгтэй тэр хүнд ч амар надад ч амар гэдэг тал дээр одоо давцсан дээрээс тэр хүнтэйгээ харьцаж эхэлэх юм байна. Тийм гэсэн үг. Одоо өөр хэлбэл амьдралдаа систем векторын мэдлэгийг яаж ашиглах вэ? Тийм. Тийм ээ. Гэдэг аргачлалыг бас заах юм шиг тийм. Ер нь автоматар зөв харьцаад эхэлнэ гэсэн үг байхгүй би энэ хүнтэй. Анализ хүнтэй бол би өөрийн ойлгомжтой хэлээр нь ярина тийм ээ. Арсны хүнтэй бол тэр хүний ойлгох хэлээр нь ярина. Өөр хэлбэл бидний хооронд анханасаа зөрчилдөөн үүсэт байхгүй. Тэмцэл, зөрчилдөөн, стресс бидний хоорондын харилцаанд байхгүй болчихж байна гэсэн үг байхгүй. Анханасаа би ямар ч хүнтэй зөв харилцаа холбоо үүсгээд амьдрах боломжтой болоод байна шүү дээ. Маш том давуу тал амьдрал, маш том давуу тал үүсдэг. Хүний сэтгцийг таньж мэднэ гэдэг бол. За гуравтхан дараачих юм. Харааны вектор гэж байна. Тийм ээ. Харааны вектор гэдэг чинь тийм төрөлхийн маш их эмоцтой төрсэн хүмүүс. Маш их айдастай. Хамгийн эртний эмоц бол айдас шүү дээ. Хүн төрөлхтний хамгийн эртний эмоц. Өөр ямар эмоц байх вэ, тийм ээ? Логикоор батхад байхгүй шүү дээ. Айн. Амтэн ч гэсэн айдаг тухай үед ингээд стресс үүсэж, айж, хараатнаас айж, тэн бар архирж, яаж, мушаа айдас төрж, адреналин ялгарч, тэгэл амтэн амиаврал зүгтж, тийм ээ? Энэ айдас амтэнд ч байна, өөр хэлбэл хэрэгтэй эмоц хүнд ч байна. Амьд үлдэхин тул тэр айдас хэрэгтэй байгаад байна. А гэхдээ айдас нь маш их хүчтэй давмгайлсан тэр эмоц гэдэг зүйл маш хүчтэй. Тийм хүмүүс төрөөд байна. Өөрийн мэдлэг бол хамгийн түрүүнд одоо тэр гарч ирээд идэх нь хүмүүсийг л харааны вектортой гэж хэлээд байна. Мөн тийм үү? Өөр хэлбэл ийм штэ. Өөр хэлбэл хамгийн эмоцтой хүмүүс, харааны вектор эмоц ихтэй хүмүүс байхгүй та. Хамгийн эртний эмоц нь бол айдас. Эртний эмоц айдас. А тэр эртний тэр айдас гэдэг зүйлээс дараа дараагийн бус хүн төрлөختний эмоцууд төрж байгаа. Нөгөө хайр, нэгүүлсэн сэтгэл, баяр баясгалан энэ бол дандаа айдсаас ингэж хувирч эмоц нь өөр хэлбэл дандаа айдсан тэр эмоцыг хүн хувиргаж ондоо эмоцтой болж байна гэсэн үг байхгүй юу? Айдас гэдэг чинь бүх эмоцийн ээж гэж ойлгож болно. Тийм ээ. Тэгэхээр яаж энэ хүн айдастай дөрөөд энэ айдсаас салаад байна гэдгийг тайлбарлаж өгье. Өөр хэлбэл бусдаас илүү сул дорой хүн төрөөд байна сөрөг дотор. Илүү амьдрах хүсэлтэй байгаад байна. Илүү сул дорой учраас хамгаалт хэрэгтэй байгаад байна. Энэ харааны эмэгтэйд. Хамгаалтыг ирчүүдээс аван мэдээж тийм ээ ирчүүдэд очоод наалдаж эхэлж байна. Илүү хүчтэй эрэгтэйг эрэгчинг өөртөө олж авч байна. Тэрний эхнэр нь болж байна. Хамгаалтанд орж байна. Тэгээд тайвширснаар тайвшираад тэр эмоц нь хуурж эхэлж байна. Эмоц нь хаашаа жалг болчоогүй байж лээ шүү дээ. Байдгаараа байж байна. Гэнтэй эмоцгүй болчихно гэж байхгүй. Эмоц нь тэр цар хүрээнд байгаад байна. А тэрийг зүгээр ондоогоор ашиглаж эхэлж байна гэсэн үг байхгүй тэр эмоц. Бусдыг хайрлах чадвартай болж байна. Нэгүүлсэн сэтгэл, инрэл, хайр гэдэг зүйл бий болж байна тэр хүний.
айдас байхгүй болчиход байна шүү дээ, тийм ээ. Хүний эрэгчингийн өөрийн гэсэн нөхрийн хамгаалтанд орчлоо. Тийм ээ. А тэгээд тэр эмоцо яаж хуургадгүй гэвэл бусад сүргийн гишүүдтэй найрсаг харилцаа холбоо үүсгэж эхэлж байна. Эмоцийн харилцаа холбоо. Хүн болгоны нүд рүү хараад, тийм ээ, контакт, нүдний контакт үүсгэж байна. Эмоцийн контакт, эмоцийн харилцаа холбоо үүсгэж байна. Таалагдах гэж оролдож байна. Найзаа, найзаа гэж хүн болгонтай ингээд сэтгэлээ хуваалцаад ингээд яриад өөртөө өөр хэлбэл аюулгүй орчныг үүсгэж байна гэсэн үг байхгүй. Айцыг давтуулахын тулд айсандаа болоод эргэн тойрондоо өөртөө тийм аюулгүй орчныг үүсгэж байна. Эмоционал нь ойлголцож байна. Одоо энтэй ч найзалчлаа, одоо энтэй ойлголцож байна. Ах хэрэггүй болчлоо энэс. Тэрнээс ч ах хэрэггүй болчлоо одоо тэрнтэй найзалч. Найзаа, найзаа. Тэгсэн чи ингэсэн штэ гээд одоо өөр хэлбэл сэтгэлээ амархан хуваалцдаг хүмүүс. Тийм ээ. Сэтгэлийн хөдөлгөөн ихтэй гэж бас ярьдаг. Сэтгэлийн хөдөлгөөн ихтэй, эмоционалны хүмүүс, маш эмоцтой хүмүүс. Гэхэл эмоцо барьж дийлдэггүй. Амархан уйлж гад байдаг. Амархан баярлал инээжэд байдаг. Тийм ээ. Манай нөө театрын урлагт болохоор энийг бас нөгөө ингэж аваад идэг л дээ нөө. Өгөл дагуулт сайтай гэж яриад байдаг. Одоо ямарваа нэг юм ингээс аваад буцаагаад гаргахад одоо хүндээ нөгөө бортнёртой яахтаа өгөл дагуулт сайтай. Тэгээд тэгээ багш нар бидрийг нөгөө эмоцтой бай, эмоц гарга гэдэг нь юусаа тийгээр чистлнес гэж яриад байдаг. Би бас сонсож байсан. Чистлнес байна чамд гайлаа байгаад бас нэг тийм мэргэжлийн одоо юуны театрын хүнээс би сонсч байсан. Тийм ээ. Өөр хэлбэл мэдрэмжтэй хүмүүс, тийм ээ. Хүний сэтгэлийг мэдрэх чадвартай, өөрөө сэтгэлээ илэрхийлэх чадвартай. Яг энэ урлагийн хүн болдог байхгүй юм. Хүмүүс бол урлаг руу өөр ирэхгүй, урлаг руу орчоод байдаг. Эмоцо чөлөөтэй илэрхийлэх боломжтой тийм орчинд ороод байна гэсэн үг байхгүй. Тэгэхээр бас ингээд дэж хэлж. Дахиад би ч юм шиг бас ингээд байгаа ч байгаа шүү дээ. Гурвуулаа ч байгаа. Одоо дөрөвдгийн чад байгаа дөрөвдгийн төжигийн цай. За тийм. Ямар сони юм бэ? Ингээд бүр ингээд нарийн ингээд яриад сонсож ирсэн чинь ингээд. Гэхдээ тэдний аль нь илүү их давмгаа байна гэдгээс л одоо Дөвшин Баяр гэдэг ховь хүний сэтгэл зүй онцлог одоо тэндээс товоож гарч ирнэ гэдэг. Тий. Одоо өөр хэлбэл энэ вектор болгон ямар хэмжээнд хөгжиж чадсан бэ гэдгээс шалтгаалнаа гэсэн үг байхгүй тийм ээ. Одоо ингээд харааны тэр авиас гэдэг чи юу вэ гэвэл дандаа урлагт дүрслэх урлаг байж болно. Зураач байх болж чадна, фото зурагч байж болно, кино найруулагч тийм ээ. Аль эсвэл ингээд дүрсээр яадгүй маягт заа үргэлжлүүл хийдүрсгэв бол өөр юу яж болох вэ? Модель яар, хувцас, загвар зохион бүтээгч тийм ээ. Аа жүжигч, өөрөө жүжигч болж бас байж болно. Операторуд байж болно тийм ээ. Дүрстэй ажилладаг, бүх төрлийн дүрстэй ажилладаг, бүх төрлийн хүмүүс. Заавал харааны вектортэй байж ч энэ ажлыг хийж чадна. Харааны вектор байхгүй бол хүсэлж төрөхгүй юм юм хийх. Хүсэлж байхгүй байна гэсэн үг байхгүй. Энэ бол харааны векторын хүсэл байхгүй. Дүрстэй ажиллах, дүрсийг өөрчлөх, зохицуулах, өнгө, хэлбэр, дүрсийг ингэж зохицуулаад гоё гармоник бүтээх. Төгс зохицлыг бүтээх. Тэндээс урлаг гаргаж ирээд шүү. Урлаг нүдэд баясгамаар байна шүү. Гоё орчныг бүтээмээр байна. Тэ мэ? Гоё муухай гэдэг энэ эмоционал нь ойлголт энэ харааны векторын ойлголт байхгүй. За арьсны хүмүүсийг хэлээ. Ашигтай юу, ашиггүй юу? Логик рационал сэтгэлгээ байхгүй. Логик, цэвэр логик, логикоор. Наад ашигтай бол би хийн. Ашиггүй бол би хуруугаа хөдлөхгүй. Тэ мэ? Ашигтай, ашиггүй гэдэг сэтгэлгээ. Логик рационал сэтгэлгээ. Анализ векторын бол аналитик шүүмжлэх сэтгэлгээ. Анализ хүмүүс жоохон шүүмжлэх дуртай. Яг бол бүх юм зөв бах байрны шулуун шудраг байлгамаар шүү. Ийм л байх ёстой. Ийм л байх. Ингэлдээ та нар ингээд шаардлага тавьж зарчимч хүмүүс, аналитик шүүмжлэх сэтгэлгээтэй, тийм ээ. Зөв үү, буруу үү гэж одоо шүүмээр байна тийм ээ. Шүүж зохицуулмаар байна, тийм ээ. Төгс болгомаар байна бүх юм их. Иргэн тоо амьдралыг орчноо, амьдралыг хүмүүсийг. Тийм учраас шүүмжлэх гэдэг. Заримдаа хөгжөөгүй эсвэл өөргөө илэрхийлэх боломжгүй байвал анализ хүмүүс маш их өглөө болчихгоо тийм. Дутгтай тал тийм ээ. Одоо вектор болгон өөр өөрөөр яадаг шүү. Давуу тал байна. Дутгталтаа илэрхийлэл бас байна тийм ээ. Намаг юу нэг жоохон нас ахаад их өглөө болж ин тэгээд эсвэл яг сая таны хийсэн. Энэ бол гарцаагүй шүү дээ. Гарцаагүй зүйл. Зүгээр чиний мөн чанар л байхгүй да. Энийг өөр хэлбэл юундэ гарах вэ? Юундэ гарахгүй вэ? Яад бол иймэрхүү юм бол ухамсаргүй байдлаар гарчих гадаг байхгүй хүн. Хяналтгүйгээр өөрөө хян чадахгүйгээр зүгээр л жохон мууд чинь тийм болчлоо. Жохон настар муутай байла. Тэгэл хурж ирэл юм болгон дээр үглээл. Үнэн дээр бол шаардлага байхгүй байж болно. Зүгээр л ийм байдлаар бохимдлаа гаргаж байгаа байхгүй. Өөргөө рационализацаар ингэ зөвтгөөд нь штэ. Бид юма байрамдаа тавьсангүй.
энэ хүмүүсийг хүмүүжлэхгүй бол болохгүй байна. Ингээл цаг наал, хүүхдээ цаг наал юу байдаг. Ингэсэнгүү тэгсэнгүү гэдэг. Хичээл юу ч чи. Алиу дүгүй авч ирч үзүүл. Ингээл амар ингээд шаардлага тавиал. Тэгжээ жоохон тайвширч जैन, тийм ээ. Өөрөө чадах юмараа хүн илэрхийлдэг. Чадах юмараа, мөн чандраараа хүн өөрөөгөө илэрхий заавал, заавал. Тийм. За тэгээ хараа нэг векторыг ярьлаа. Тэгээд за ингээд дүрслэх ур жүжигчин байж болно, дуучин байж болно. Хөдөлгөөн хөдөлгөөндөр илэрхийлэх юм бол өөрөө маш мундаг бүжигчин болж чаддаг харааны вектортой хүмүүс. Классик одоо ингээд сонгодог урлаг бол дандаа харааны вектор. Арьс хараа. Ялангуяа яг арьс хараа балетийн жүжигчин. Тийм ээ. Дуучин, эстрадын дуучин, pop дуучин дандаа харааны вектор. Оперын дуучин дандаа хараа. Харааны вектор ажиллаж байна гэсэн үг байхгүй. Гоо сайхныг бүтээгчд. Гоо сайхныг бүтээж ин орчондоо. Хүмүүсийн хоорондын харилцаач гэсэн гоё байх хэвээр сэтгэлтэй байх хэвээр. Хайраар дүүрэн тийм ээ. Хайрлахыг хүсэж ийн үнийг өөрөө хайрлуулахыг хүсэж ийн тийм ээ. Тийм учраас хүн болгонтэй ингээд эмоцийн харилцаа холбоо үүсгэж ийн. Сүрэг дотроо энэ эмоц сэтгэл гэдэг юмыг хайр гэдэг юмыг түгээж ийн сүрэг дотроо. Бусдад халдааж ийн тэр хайр гэдэг эмоц гэдэг юмыг халдааж ийн. Бид нар одоо ингээд ингэжээч бидний векторууд хоорондоо холилдоод жоохон ингээд холимог вектортай хүмүүс гарч ирээд тийм шүү дээ. Тийм бай. Тийм ээ. За сонсголын вектор дөрөвдүгээр чамд байгаа вектор нь сонсголын вектор. Энэ юуг бол дандаа шалтгааны хайдаг хүмүүс, шалтгааны хайдаг. Аа тэр нь юу гэсэн үг вэ? Хамгийн эрт одоо эртний тэр сүрэгт тийм шүний харуул гэж бас альбан тушаал байгаад байна. За. Тийм ээ. Тийм нэг мест байгаад байна. Яг бол шүн бол бас шүний араатнууд идэвчжээ. Гэтэл бос нь унтаж амармаар байна. Тэгээд нэг нь манаан төлтөжээ. Жижүүр. Шүний жижүүр. Шүний манаач, шүний харуул. Тэр нь яадгүйг шүнчин тэгэл чихээ тавьж сонсож юм тэр шүний саванаг араатнууд ирж гэнү, дайснууд ирж гэнү гэд бусдаа төвшүүр зарлахын тулд тийм ээ. Аюул ирж бусдыг аврахын тулд. Тийм манаач байхгүй бол болохгүй гадаа шүү дээ. Сонсгол маш сайтай. Хамгийн сонсгол сайтай нь энэ ажлыг хийж гэн. Яад бол шүн бол хараа ажиллаж чадахгүй гадаа шүү дээ. Тэр үед прожектор байхгүй, гар чийдэн байхгүй одоо яах юм. Сонсгоос өөр сонголт байхгүй. Тийм учраас сонсоод байна. Одоо хүртэл сонсголын вектортай хүмүүс маш сонсгол, маш нарийн сонсголтой, төгс сонсголтой хүүхдүүд. Тийм хүүхдийг хөгжмийн багш дээр аваад шалгуулах юм бол оо, абсолютний сонсголтой сулухтай хүүхэд байна штэ гэж ярьдаг байхгүй. Бүх нотыг яста шууд олоод олоод дарчиж штэ танай хүүхэд чинь. Манай хөгжим бүжигт сурах сурах болж байна. Энэ хүүхдээ чи авч болж байна гэл тийм ээ. Өөр хэлбэл тийм төгс сонсголтой нотыг ялгах чадвартай. А нотыг ялгахаас гадна бас хүний хэлж байгаа үгийн утгыг ялгах чадвартай. Энэ хүн яагаад ингэж хэлчихв? Тэ мэ? Жишээл харааны вектортай хүн нэг эмоцороо юм хэлчдэг, тэгэд маргааш нь мартчихдаг. А сонссон сонсголын хүүхэд нь тэрийг мартахгүй сонсоол. Яагаад бодоол юм? Яагаад ингэж намайг хэлсэн бол намайг юм удаан юм тэнэг гэдэг хэлсэн. Би үнэхээр ингэж харагдаад байгаа юм болов уу? Үнэхээр ийм болов уу гэл маш хүн дээр тусгаж авдаг тэр өөр дээр тийм ээ. Яг бол шалтгааны хайж юм. Өшөө нөгөө утгын хайж юм. Интрэсээ илүүтэйгээр эмзэг юм шиг юм шүү. Сэтгэл зүйн талаас аа яг ийм байдаг. Эмзэг дээрээ тулах юм бол бүгдээрээ өөрийнхөөрөө эмзэг байдаг. Вектор болгон өөрийнхөөрөө эмзэг. Тэгээ өөрийнхөөрөө ингээд өөрийнхөөрөө шархалдаг. Вектор болгон ондоо ондоо. Өөрийнхөөрөө өвчлөдөг. Биеийн өвчин сэтгцэн тэр эмгэгүүд вектор болгон дээр ондоо байдаг. Тийм ээ. Амжилт, аз жаргалын мэдрэмжүүд вектор болгон дээр бас ялгаатай байгаад байдаг. Өөрөөр байх. Өөрөөр байгаад байдаг. Ягд бол бид нар амьдралаас дандаа ондоо ондоо юмыг хүсэдэг штэ. Ондоо ондоо үнцэнтэй юмтай. Үнцэн гэдэг юм дандаа ондоогоор мэдрээд байна. Тийм ээ. Тийм учраас энийг бол маш сайн яг ингээд задлж сайн задлж ярихгүй бол болохгүй хаа тань л та. Тийм тийм тийм. За яг сонсголыг гэжсэн ингээд дуусгая. Тэгэхээр сонсголын вектортай хүмүүс дандаа утгыг хайдаг, амьдралын утгыг хайдаг хүмүүс. Анх удаа энэ сүрэг дотроос өөрийгөө би бусдаас тусдаа юм байна гэдгийг мэдэрч эхэлсэн. Эртний сүрэгчэн бид гэсэн сэтгэлгээ байна. Сүргийн сэтгэлгээ. Тийм ээ бид. Одоо ингээд тэр гөрөөснүүд жишээлбэл сүрэг доторх нэг гөрөөс өөрөө аа би дорч гэдэг гөрөөс гээд өөрөө мэдрэхгүй шүү дээ тэр чинь. Том сүрэг гэдэг том би организмын нэг хэсэг л гэж өөрөө мэдрээд байна. Тийм ээ. Өөрөө туслаа тийм би хүн би гөрөөс гэж мэдэрч чадахгүй байгаад байна. Тийм ээ. Эртний хүмүүс ч гэсэн яг ялгаагүй тийм амьдны сэтгэлгээтэй байсан. Гэтэл тэр дотроос бусдаас дандаа тусдаа өөрийгөө ингээд шүнжин манаанд гараад бусдаас ганцаараа байд сураад сурцсан. Ганцаардлыг хайдаг, харанхуй хайдаг. Тийм хүмүүс байгаад байна. Одоо хүртэл
ганцаараа байх дуртай, хар хойд байх дуртай, шүн нойр хүрдэггүй сонсголыг хүмүүс маш их юм бодоод ингээ заримдаа нойргуудаал ингээ хөвтчихдэг. Тэрийг бол ингээх буруу зүйл гэж бодоод байдаг. Үнэн хэрэгтээ бол зүгээр тэдний нэг онцлог л байхгүй. Энэ бол өвчин биш. Ян занцын тэр им тариа юм уу хэрэггүй, нойрсолох юм юм хэрэггүй. Зүгээр толгойн доторх юмнуудаа цэгцэлж хэрэгтэй байгаад байдаг. Тийм ээ, өөрийнхөө онцлогоо л ойлгох хэрэгтэй. Би яг ямар хүн юм бэ? Ягаад ч юм миний нойр хүрдэггүй? Өглөө би ягаад оронд нь өглөө би ягаад сэрч чадахгүй байгаа? Араа гэж нэг 10 11 гээл нүд нь нэгдэж гэн. Тийм ээ. Тэгэл нэг ажил руугаа очиод нэг хитэн кофе уугаад 12 1 1 гээл нэг жоохон сэргэж эхэлжээ. Үдээс хойш жоохон бүрэн хий болоод эхлэхээр хоо жинхэнэ ингэ сэргээл компьютером сугаал тэгэл шүнжин програма бичээл сууж гэн. Шүний 3 хүртэл 4 хүртэл. Тэгжээч ингээл яг ингээд шүний цагийг ашиглаж ажилтг хүмүүс байхгүй шар шувуунууд. Нэг тийм бүдүүлэг маш ерөнхий хуваалт байдаг шүү дээ. Шар шувуунууд байдаг, болж буруууд байдаг. Болж буруу дэртич хүмүүс эрт тосдаг, тийм ээ? Маш эрт тосч чаддаг хүмүүс. Шар шувуунууд бүрэнхий харанхуйд ингээд идэвчээд яад. Үндэ бол яг тэр шар шувуунууд чинь сонсглын вектортай хүмүүс байхгүй. Тэдний эртний дээр сүргийн үүргэн тийм байхгүй. Шүн унтахгүй байх үүрэгтэй. Шүн одоо бус сүргийг аюулаас хамгаалж ах, чагнаж ах. Тийм ээ. А ингээд чагнах явцдаа тэгээд юм ганцаарх нэ ингээд бусдаас тусдаа байгаад байна шүү дээ. Анхны би гэдэг мэдрэмж энэ хүнд төрж байгаа байхгүй. Одоо хүртэл сонсглын вектор та хүмүүс өөрийнхөө тухай хамгийн их ярих дуртай, бодох дуртай би. Хэдэрхий төвтэй. Би төвтэй хүмүүс, эгоцентрик хүмүүс, эгоцентризм гэж ярьдаг тийм ээ. Тэгэхээр дандаа хэдэрхий би өөрийнхөө тухай бодоод байна гэдэг чинь би юуны төлөө төрсөн бэ? Би хэн бэ? Миний амьдралын утга учирам юу юм бэ? Тийм ээ? Амьдралын утгыг боддог хүмүүс байхгүй юу? Философчд, яруу найрагчд, зохиолчд, эрдэмтэд, тийм ээ? Ян занцын аргаар энэ хариултыг хайгаад байна шүү дээ. Хүн яаж бий болсон? Энэ бүх юм яаж эхэлсэн? Аливаа нэг юмний л утга учирыг л хайж яваад байгаа. Утга учирыг хайдаг хүмүүс, хариултуудаа хайдаг хүмүүс. Шашнаас хайн, философиос хайн, уран зохиолоос хайн. Тийм ээ. Ян занцын салбараас ингээд эрд шинжлэх ухаанаас хайн гэх мэт л. Тийм байна. Хөгжмийн зохиолч болч чаддаг. Хөгжмийн зохиолч болно гэдэг чинь өөр хэлбэл сонсголоор энэ долгионтой ажилладаг хүмүүс аахгүй сонсголын вектор гэдэг чинь долгионтой. Үх гэдэг чинь долгион, тодорхой утгыг агуулсан долгион. Хөгжим гэдэг чинь долгион, тийм ээ. Бус вектор дандаа тийм бөөмсийн төвшөнд амьдраад байна. Дандаа яг тодорхой юм сонирхож байна. Сонсголын хүний сонирх бол дандаа метафизик гэдэг хийсвэр, хийсвэр сэтгэлгээ. Тийм ээ. Харааны векторыг хүмүүсийн сэтгэлгээ бол эмоционал, дүрслэх сэтгэлгээ. Өөртөө юм дүрсэлж төсөөлдөг. Сонсголын хүмүүс бол эсрэгээр хийсвэр юм сэтгэдэг. Дүрслэж болохгүй юмыг сэтгээд байна, хийсвэр юмыг. Зөвхөн энэ хүмүүс одоо математикийн, физикийн төр онол теоремыг дэвшүүлэх тийм чадвар байна. Ийм юмнуудын хариултуудыг хаа чинь квантын физикийг бүтээж байгаа жишээлбэл тийм ээ. Эсвэл шин шашныг үндэслэж байна энэ хүмүүс. Дандаа хариултуудыг хаа чинь би юуны төлөө амьдраад байгаа юм? Би гэдэг чинь хүн тийм ээ. Ерөнхий утгаар хүн. Хэрвээ тэр хариулт нь олдохгүй байгаа гэвэл сонсголын хүмүүсийн нэг проблем бол сэтгэл гутралд орох гээд байдаг. Амьдрал утгагүй санагдаад эхэлдэг. Энэ бол сонсголын хүмүүсийн түгээмэл проблем болчиход байна одоо нэг үед бол. Миний амьдралын утга нь надад ойлгомжгүй байгаа гэдэг. Юу сонирхолгүй болчиход байна тэгэхээр. Тийм ээ. Ялангуяа олон вектортай хүн байлаа гэхэд сонсголын вектор нэг вектор нь байлаа гэхэд заавал хизээний цагт өөрөөхөө тэр хариултуудаа шаардаад эхэлдэг. Тийм байна. Сонсголын вектор давмгай вектор байхгүй давмгай вектор. Тулгуур вектор гэж би өмнө хэлжсэн тийм ээ. Ижил төвшний векторуудаас тулгуур вектор гэж хэлж болно. А давмгай вектор гэдэг нь бол бусдаас илүү хүчтэй нөлөө үзүүлдэг, бусдад нөлөө үзүүлдэг вектор. Тэр нь илүү хөгжсөн. Үгүй, хөгжсөн байдлаараа биш, байгаагаараа. Юу нэг байгаад л бол сонсголын вектор хөгжөөгүй байж болох байхгүй энэ хүнийх. А гэхдээ л хүчтэй нөлөө үзүүлж байна. Тийм ээ. Өөр хэлбэл энэ хувь хүн дээр биз дээ. Хувь хүн дээр, хувь хүн дээр. Тэгэхээр өөр хэлбэл энэ хүн сэтгэл гутралд ороод эхлэхээр сонсголын сэтгэл гутралд ороод эхлэхээр тэр арьсны амжилт сонирхолгүй болж гээд, анальны байдлаар тэр гэр бүлээ сонирхоо болж гээд, тэр тийм ээ. Юуроосоо хийжээс урт өмнө хийжээс өмнөс баяр баясгалан таашаал авч чадахгүй болоод байна. Яад бол амьдрал төр чигтэй утгагүй санагдаад эхэлж байгаа юм байна. Тэгээ миний ханьс. Тэгээд тэрнээс болж яах вэ? Үхлийн тухай бодож эхэлнэ гэсэн үг байхгүй юу? Суицидал бодлууд. Тэ мэ? Амиа хорлох тухай бодлууд. Аа ингээд дуусах ч юм яах вэ? За
заримдаа тэгээд яг хэрэгжүүлэх гэж оролддог. Өөрөглөл ана хордог хүмүүсийн дийлэнх нь сонсголын вектортэй хүмүүс байхгүй. За ойлголоо. Тэгээд аа систем векторын одоо энэ сэтгэл зүйн наргачд бол 8 одоо юм векторын арга байгаа. Тэрний 4-ийн 52 нь одоо хэллээ. Аа нөгөө 4-ийн та сургалтын дээр сууж сонсороо. Хэлмээр байл би. Яг л тэр орон зайг нь байгаа тийм. Тэр орон зайгийн үлдээ. Тэгээд хэрвээ энийг одоо таалагдсан байгаад магадгүй одоо би энэ 4-ийг сонсоход надад хүртэл ингэж байна. Ер нь бол тэгээд надтай айлах ингэ сонсон усуд надад энэ ч илүү их байгаад байгаа юм. Тэр нь ч илүү их байгаад байгаа юм шиг санагдчихэвэл нөгөө 4-ийн та сургалтанд сууж ийж бас тийм. Багштай бичиж уулзаад хөшөө илүү наривчиж мэдэрэй гэж хэлмээр байна. А тэгээд би одоо нэг зүйлийг бас асуухгүй бол болохгүй байгаад байна л да. Хүүхэд хүмүүжүүлэх тал дээр тийм бид нар бол одоо аав ээжнэр 21-р зуунд өнөөдөр тийм 20-р зууны хүмүүцсэн би 21-р зуунд төрсэн хүүхдийг хүмүүжүүлэх гээд одоо энд болол одоо махаа зайж штэ тийм ерөөсөө л энд ингээд ерөөсөө болж өгөхгүй байгаад байдаг. Тэгэхээр энийг мэдчих юм бол илүү бас төхөмтэй юм шиг. Тэгэхээр би одоо хүүхдэд нэг жоохон одоо ярьдаг ч юм уу надтай харилцдаг ийм болоод ирэхээр за миний хүүхэд нэг арьсных юм шиг тийм за миний хүүхэд нэг харааных юм шиг гэдэр ингээд мэдээд авчих юм бол тийм систем векторын аргачлалаар хүүхдэд би мэдээд авчих юм бол цааш цаашдаа хүмүүжүүлэх тэр тал дээр нь бол би яг энэ чиглэлээ хөгжүүлэх хүүхдэд илүү их туслах хэрэгтэй юм байна гэж бодлоо. Энэ зөв үү? Та энэ тал дээр нэг жоохон мэдээлэл өгөөч. Маш зөв. Яагадгүй бол хамгийн том проблем бол одоо бид хүүхдүүдэд ойлгохоо болчиход байна шүү дээ. Яагад бол амьдрал шал ондоо болсон тийм ээ. Одооны хүүхдүүд гэдэг бол ер нь шин төрөл гэж хэлж болно. Шин хүн төрлөختөн. Шал ондоо ертөнцөд төрсөн. Бидний төрсөн ертөнц тэднийхээс ялгаатай байсан. Тийм учраас нэгдүгээр эннээсээ болж орчин ондоо учраас бид нар ойлголцож чадахгүй байна. Хүсэл сонирхол шал ондоо болоод энэ хүүхдүүдийг хоёрдугаарт ерөнхийдөө векторын хүүхдийн векторыг яг сэтгцийн ойлгохгүй байгаа учраас өөршгөө адилхан байлгах гэдэг хэцэг эчүүд. Тэгээд зөрчилдөөн үүсэн. Үл ойлголцол зөрчилдөөн үүсэн. Цаашлаад ингээд явах юм бол хүүхдүүд ингээд травма авч маадгүй байдаг, гэмтэл сэтгцийн гэмтэл авч маадгүй байдаг. Яагад бол хэтэрхийх дарамт ирэх гэдэг хэцэг ихийн зүгээс заримдаа тийм ээ. Яг ингэх ёстой шүү дээ чигээл аав ээж нь заавал нэг юм хийх гэдэг нөөдөлт нь ямар ч сонирхол байхгүй, ямар ч авьяас чадвар нь байхгүй юм хийх. Тэгэл аав ээж нь бол өөрийн хувьсраал бүтээхийг хүсэдэг шүү дээ. Яагад бол хүн болгон өөрөө өөртөө хамгийн зөв хүн юм шиг тийм мэдрэмжтэй амьдраад байдаг байхгүй. Би өөрөө өөртөө хамгийн сайхан зөв цагаан ихийн тагтаан энэ бол би байна. Тийм ээ? Цагаан хувцастай хамгийн зөв бодолтой хүн ингээл үргэлж хүн өөрийгөө зүвтгэж амьдардаг. Яагад бол ондоогоор амьдарч чадахгүй шүү дээ. Бид нар өөрийгөө буруутгаад амьдраад чадахгүй. Заавал зүвтгэж явах хэрэгтэй байдаг. Тэгжээж өөрийгөө уучлж ээж өөрийгөө ингээд хайрлж ээж тэгжээж амьдрах боломжтой байгаад шүү дээ хүн чинь. Өөр ирэхгүй. Тэгэхээр энэ хандлага нь бас бусд хүмүүс рүү бас гараад байд. Бусд хүмүүсийг бас адилхан над шиг адилхан байцгаалдаа та нар гэсэн шаардлага тавих гээд байна. Инээс болж бид нар зөрчилдөө үүсээд нэгдүгээр хооронд хүмүүсийн эргэн тойрны хүмүүсийн векторын танихгүй байна. Ханийхаа, тэр ажлынхныхаа векторын танихгүй байна. Хүүхдүүдийн векторыг танихгүй байна. За яг уу тэр ажлынхан тэр хань бол яг том болсон хүмүүс. Тэднийг өөрчлөх хэд хэцүү. За ийм л хүмүүс юм байна гэл ингээд хэрүүлтэй маргаантай ч гэсэн тэгэл ойлголцоол амьдраад байна. А хүүхэд бол жоохон байгаа учраас дарамтлахад амархан байгаад байна шүү дээ. Хүүхдгийг бол өөрөөр ингээд хүмүүжилч болох юм шиг бодоод байна хүн. Энэ бол том алдаа. Өөрийнхөө хувьбар болгож чадахгүй бид нар. Хүүхдийг өөрийнхөө нь харин аз жаргалтай үсгэх боломжтой. Өөр зөв хүмүүжилч тэр векторт нь тохируулсан тохирсон хүмүүжлийн олгож ийн хүүхдэд. Тэ мэ? Тэгвэл энэ хүүхэд аз жаргалтай хүмүүжил болно. Тэ зөв хүмүүжил гэдэг чи яг миний жижигхэн тэр хувьбар болгох биш. Энэ хүүхдэд өөрт нь тохирсон хүмүүжил байх ёстой байхгүй зөв хүмүүжил. Өөрөөр хэл төрөлхийн авиасуудын хөгжүүлэх, төрөлхийн хүслүүдийн биелүүлэх, тийм ээ? Тийм байна. Тийм тийм тийм. За тэгэхээр нөгөө дөрвийн нь бас та сургалтанд суугаад мэдэрээ. За сүүлийн хоёр асуулт үлдчихвэ. Тийм. За тэгээд би нэг ийм зүйлийг л бас тантай ярилцахаас өмнө бодчихл явлаа л та. Одоо систем векторын сэтгэл зүйн одоо энэ аргачлал энэ одоо томьёосон энэ байгаа байдал сайн хүн, зөв хүн, муу хүн, буруу хүн тэ а нэг бол сайн эрх хүн эсвэл муу эмгтэй хүн ч гэдэг юм уу ийм тодорхойлт гэж байдаг юм уу сэтгэл зүйн талаас тий хэрвээ байхгүй бол яагаад байхгүй гэж а хэрвээ байдаг бол яг ямар талаас
Тийм. Сайн ба муу, зөв буруу, үнэн хотол энэ дандаа хийсвэр ойлголтууд шүү дээ. Хийсвэр. Тийм ээ. Энэ соёлын бидний соёлын хүрээнд байдаг ойлголтууд. Ам бид түрүүлж хэлжээсвэл амьтанд бол байхгүй ойлголт. Хүн өөр өөртөө энэ ойлголтуудыг бий болгоод. Бий болгосон. А гэхдээ сайн уу, муу юу? Аль нь вэ хөө? Энийг яаж бид нар зөв дүгнэх вэ? Энэ чинь маш субъектив зүйл шүү дээ. Объектив юм гэж байхгүй. Нэгэнд нь сайн гэж санагдаж байгаа юм бол нөгөөдөд нь маш муу санагдчих болно шүү дээ. Нэг нь үнэн зөв гэж бодож байгаа юмыг нөгөөдг нь шал хутлаа наадах чинь гээл ярьжиж болно. Тийм ээ. Энэ дээр бол бид нэр нэгдэж чадахгүй шүү дээ. А векторын үүднээс сайн гэдэг юг бид нар сайн гэж үзэхгүй бол тухайн векторын зөв хөгжлийг сайн гэж үзэж байна. Тийм ээ. Тухайн вектор өөрийнхөөрөө зөв байгаад өөрийнхөөрөө үнэн байгаад өөрийнхөөрөө сайн байх юм бол эн чинь зөв гэж үзээд байна. Энэ векторын хувьд бол өөр хэлбэл энэ юу гэсэн үг вэ? Энэ вектор өөрийнхөө бүх төрөлхийн чадвараа сайн хөгжүүлж чадсан. Тэгэд өөртөө болон бусдад ашигтайгаар, хэрэгтэйгээр амьдарч чадчих вэл нийт зүрэгт хэрэгтэйгээр ажиллаж бүх чадвараа авьяаса бусдад хэрэгтэй байдлаар ашиглаж чадчих вэл энэ чинь үржээ зөв хөгжил. Энэ бол сайн хүн. Надаас ялгаатай байж болно. Ондоо вектортай. А гэхдээ тэр өөрийнхөөрөө зөв хүн байна. Өөрийнхөөрөө үнэн байна. Өөрийнхөөрөө сайн байна. Тэ мэ? Энэ дандаа бас сайн үнэн зөв гэдэг чи дандаа вектораар бас ялгардаг зүйл байх нэ тийм ээ. Тэгээ муу гэдэг чинь бас л ялгаагүй шүү дээ. Яад бол сайн муу бид нар хизээч нэгдэж чадахгүй байгаад болоод байгаа хгүй. Ондоогоор бол бид нар хизээч нэгдэж чадахгүй. Яад бол арсны хүнийг амжилт материалдык амжилтыг сайн гэж үзээд байна. Хамгийн чухал хамгийн үнэт зүйл материалдык амжилт тийм ээ. Ашаарлахтай бол гэр бүлээс ч гэсэн салаад амжилт нь гүрч чадчихвэл тийм ээ. Гэр бүлээс салахд бэлэн байна. Гэр бүл тэрний хувьд бол ажлын хүний хувьд бол номер 1 үнэт зүйл биш. Биш. Эсрэгээр анаальны хүн шал ондоо хандлагатай. Тэр ажил, мажил, карьера хаяад гэр бүлийн төлөө өөрийгөө зориулахд бэлэн байна. Тийм ээ. Шал ондоо хандлагатай хүний энэ хоёр ондоо хүний сайн муу юм хизээч нийцэж чадахгүй байгаа дээ шүү дээ. Сайн гэсэн ойлголт. Тийм ээ. Нэг нь нэг юмыг сайн гэж үзээд байна. Материалдык амжилтыг нийгмийн статусыг сайн зүйл зөв зүйл гэж үзээд байна. Нөгөөх нь гэр бүлийг хамгийн сайн үнэн зөв зүйл гэж үзээд байна шүү дээ. Тийм ээ. Яаж ч бид нар би бинэ үгүй ийм энэ нь сайн шүү дээ гэж. Одоо нэм би санаж байгаа хүүхэд байхдаа юм зураг харж байсан. За. Одоо фейсбүүкээр ч заримдаа явж байдаг. Хоёр хүн 9 гэдэг тооны хоёр талд нь зогссон ярьж байгаа байхгүй. Нэг нь 6. Нэгэнд нь 6 гэдэг, нөгөөх нь 9 гэдэг, тийм ээ. Аль альных нь зөв байхгүй да. Аль альных нь зөв байхгүй да. Харах үнцг нь л ялгарч байна энэ хоёрын, тийм ээ. Тэгэхээр бид нар одоо ерөнхий тийм объектив нэ сайн эсвэл сайн уу муу юу зөв буруу юу гэж хизээч хэлж чадахгүй байгаа даа. Энэ дандаа бидний энэ дотор байдаг зүйл. Аа. Би бол тантай бол бүр 100% санал нэгдэж байна. Тэгээ би одоо яг энүүгээр дамжуулж бас одоо энийг сонсож байгаа усуд бас урайлж хэлмээр санагдаад байна л да тий. Бити хүнийх ч юм уу альва нэг имийг зөв буруу сайн муу гэдэг хоёрхан талаас одоо тий харж дүгнэлт битгий гаргаач ээ тий зөв зөв тий тэгэхээр эн чинь өөрөөс яг хүн л усан хойн сэтгэл зүйн талаасаа бид нар яг нэг талд нь бүр бат цогсож чадахгүй байгаа юм чинь бити тэрэн дээр одоо дүгнэлт гаргаж тэр хүнийг яг хүнээр нь ч юм уу эсвэл ямарваа нэгэн шийдвэртээ сайн зөв буруу гэсэн юм дээр шийдвэрээ гаргаарай гэдэг олон талаас нь харах сонголт байгаа шүү олон векторын өнцгөөс харах боломж бас байгаа шүү гэдгийг л хэлэх гэж байна. Энэ чинь л бид нар заагаад байгаа шүү. Систем векторын бидний энэ курс бол сургалтын дээр 40 цагийн сургалт болдог. Өөр хэлбэл нэгдүгээрт вектор болгоныг 8 вектор байдаг гэж байгаа шүү. Өөр хэлбэл 8 хичээл 4 цагийн 8 хичээл байна. Дээрээс нь 9-р хичээл нь сексуальнес ба гэр бүл гэдээ бас 40 бас 4 цагийн хичээл байна. Гэр бүлийн тухай, сексуальнесийн тухай. 10-р хичээл нь хүүхдийн хүмүүжил бас 4 цаг зөвхөн хүүхдийн хүмүүжлийн тухай байдаг. Нийтдээ ингээд 40 цагийн сургалт болж байна 10 хичээл 4 цагаар тийм нэгдүгээр шат тийм учраас ямар ч хүн суучхад их хэрэгтэй хичээл байгаа юм аа тэгжээж ондоо ондоо өнцгөөс тэр 6 байна уу 9 байна уу ондоо ондоо өнцгөөс харах 8 талаас харах боломжтой болоод байна 8 G сэтгэлгээтэй болоод байна шүү дээ нэг одоохондоо бидний сэтгэлгээ нэг иймэрхүү байгаад байна 2 вектортай хүн бол тэгвэл 2 G сэтгэлгээтэй 3 вектортай бол 3 G сэтгэлгээтэй тийм ээ өөртөө адилхан векторотой хүмүүстэй хагас тутаа ойлголцоод байна. Өөрт нь байхгүй вектор байх юм бол юу ч ойлгож чадахгүй энэ төр хүнийг. А гэтэл бидний энэ хичээлийн дараа 8G сэтгэлгээтэй болоод байна гэсэн үг байхгүй. 8 өнцгөөс гарах боломжтой болж. Таны хичээл яг хідэн настай хүн суул таны хичээлийг яг 100% өөртөө шингээж авч чадах байх.
Ер нь 14 нэмэх гэж явдаг. Тэгээ яад бол 14. Ер нь бол дандаа 17 сургууль төгсөн хүүхдүүдийг эхлээд би яадаг байсан. Том хүмүүс зориулсан хичээл байдаг байсан. Тэгээ сүултээ бодсон. Ер нь 14 настай хүүхдүүдэд ч гэсэн хэрэгтэй хүнддэг. Тийм ээ. Ман Якутын тухай ярьдаг, гэмт хэрэгүүдийн тухай ярьдаг, тэр садизм, мадизм, сурмазохизм гэдэг өөр хэлбэл хүний сэтгцийн тийм сүрэг талуудыг харуулдаг яаж эднэр үүсдэг юм бэ? Хизээдээ ямар хүмүүс тийм гаж тийм хүслүүд төрдөг юм бэ? Юунаас болдөг юм бэ гэдэг. Тийм учраас хүүхдэд бол ийм ярьж болохгүй. 14 наснаас хойш гэр бүлээ байгуулах гэж хосоо хайж эхэлж байгаа хүүхдэд бол уушаа аль хэдийн энэ хэрэгтэй мэдлэг болоод байна. Тийм учраас 14 нэмэх. За ойлголоо. За сүүлийн асуулт. Зөөр би нэг шаналж явдаг гэх юм уу? Эсвэл бодож явдаг зүйлэл би танаас асуумаар байна л та. Тэ? Энэ джентлмен гэдэг ойлголтын талаар та яг энэ систем векторын одоо яг үндсийн 8 дээр толгуурлаж та нар хэлээч. Манай монголчуудын хувьд монгол джентлмен гэхээр ойлголт нь нэг л өөр байгаад ийм хээгүү, гүндүүгүү, бөхшиг гэдэргээ тэ. Бөхчүүд өнөөдөр монголчуудын дийлэнх сэтгэлгээнд яг монгол джентлменийг орлож чадах уу? Тэгэхээр өнөөдөр 21-р зуунд яг хөө өмнө 20-р зуунд бол энэ бөхчүүд бол монгол джентлмен байсан байгаад одоо 21-р зуунд өнөөдөр бөхчүүд монгол джентлмен байж чадах нь юу? Ер нь джентлмен гэдэг ойлголт ер нь яг ямар байх вэ? Ирчүүд энийг өөрсдөө мэдэж аваад яг энэ талаа хөгжүүлчих юм бол бид бас нэг тэ нийтээрээ нэг шат ахих гээд байгаа юм болов уу гэж би хараад байтгаал та. За тэгэхээр джентлмен гэдэг чинь үг нь өөрөө мэдээч англиас гаралтай. Тэр нэр томьёоч энэ хандлагач джентлмены хандлага. Тэр нь юу юм бэ? Джентлмен гэдэг хүн үргэлж бие зүв авч явдаг. Хизээч ингээд барьц алддаггүй. Тийм ээ. Ямар ч юм, ямар ч одоо челленж амьдралд ямар ч сад бэрхшээл үүссэн ч гэсэн тэрийг даван туулж чаддаг. Сэтгэл санааны байдал нь үргэлж тэгш байдаг. Гэл ерөнхийдөө нэг тиймэрхүү ойлголт яваад байдаг байхгүй юу? Джентлмен, тийм ээ? Нэг тийм ойлголт яваад байна. А гэхдээ улс орон болгон бас ялгаатай хандлага байгаад байна шүү дээ. Тухайн нийгмээс, тухайн нийгмийн хөгжлөөс шалтгаалдаг. Энэ бол зөвхөн Европоос гаралтай ойлголт гэж ойлгох хэрэгтэй. Бид нар бол ондоо хүмүүс. Европчуудаас, англичуудаас бид нар ондоо хүмүүс шүү дээ. Англичууд бас би ирчүүд бид бас джентл байх хэрэгтэй болчиход байна. Одоо бол яг хөө дэлхийн даяар хэрэгэлдэг болчиход байгаа юм л дээ. Ялгаа яг хөө илүү өргөн утгаар бол джентлмен ерөнхийдөө хөгжсөн хүн. Хөгжсөн гэж ойлгож болно. Боловсорсон, соёлтой хөгжсөн хүн. Тэ мэ? Өөртөө болон бусдад хор учруулахгүйгээр зөв амьдарч чаддаг. Өөрийгөө хэрэгжүүлж чаддаг. Амьдралаас баяр баясгал нь таашаал авч чаддаг. Иргэн тойрон хүмүүсээ хань нэжлээ, гэр бүлээ ад жаргалтай байлгаж чаддаг хүнийг джентлмен гэх болов гэж л хэлий. А тэрнээс яг ширээ даард суугаад энэ хутгийг баруун гартаа аваад сэрэг зүүн гартаа барихыг ингээд тэр утгаар тийм явцсан утгаар хэлээгүй. Тийм ээ. Ерөнхий амьдралд хандах хандлагыг би хэлээд байна л да энэ хүний тухайн хүн хой хүний хандлага нь зөв байх хэвээр гэж үзээд байна. Тэгвэл яг уу джентлмен гэсэн тэр жоохон шилжүүлсэн утгаар джентлмен гэж нэрлэж болох уу энэ хүнийг? Тийм ээ. Өөр хэлбэл бусдыг бодож чаддаг. Зөвхөн өөрийгөө биш. Тийм ээ. За тэгээд өшөө энийг би одоо таны сургалтанд сууж байгаа өшөө илүү наривчилж бас асууя тий. За тэгээд өнөөдрийн подкаст энэ төрөөд өндөрлж байна. Одоо энэ үртэс сонсон ирчүүд байх юм бол багшийн хэлснээр тий та өнөөдөр өөрийгөө боловсруулахын тулд өнөөдөр бусдад хор хөнөөл учруулахгүйгээр өөрийнхөө биеийг хэрхэн яд зүв авч явж байгаа вэ? Би ер нь джентлмен рүү дөхөж байгаа юу гэдэг тал дээр нэг жоохон бодоорой гэдгийг сануулад дуусгая гэж бодчих. Тэ? Зөв тэ? За баярлалаа. За баярлалаа. Тэгээд энэ үрт сонсон маш их баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. За уурсан баярлалаа.